Нээрээ юм уу? А? Оо, болж штэ, өөр юу вэ? Бэлэнгүй нүү? А? Түрийвчээ гаргаад ирээ, түрийвчээ гаргаад ирээ. Тийм юм хэрэглэдэггүй маа. Байгаа, чамд байгаа, зүгээр түрийвч өгч. Карт гаргаад ирээ, бэлэнгүй гаргаад ир. Байхгүй, тийм юм байхгүй. Мөнгө байгаа штэ чамд, мөнгө байгаа штэ тэрийг. Тийм юм хэрэглэдэггүй маа. Хөөе. Чи одоо яагаад байгаа юм бэ? Яасан? Өдрийн цагаар яагаад хүн яриад байгаа юм бэ чи? Наа чи сая өөрөө өгсөн штэ надаа. За битгий худлаа яриад. Би одоо цагдаа дуудлаа за. Юу цагдаа магдаа юм. Зүгээрээ. Чи одоо яагаад байгаа юм бэ? Би наадахыг чинь өөрөө өгсөн юм. Чи яагаад байгаа юм бэ? Чи яагаад зүв зүгээр байгаа утсаа хүнд өгөөд байгаа юм? Надад угаасаа ямар ч амьдрах итгэл алга. Үхэхийн оронд би нуцаар яадаг гэсэн. Юу чи тийм аймар хүнд өвчин туссан юм уу? Үгүй ээ. Энэ утаснаас бусдыг нь би бүгдийг нь алдчихсан. Аа чи мөрөөдөд тоглолт юм биш үү? Чамд ямар хамаатай? Энэ яг амиа хорлоно. Хөөш. Цуг явъя. Яагаад байгаа юм бэ чи? Намайг дагаа яваадахаа. Би чамайг танихгүй шүү дээ. Зүгээр явъя. За нааш ороод ир. Энэ хараа. Энд байгаа бүх хүмүүс өөрсдийнхөө төлөө эрүүл бай гэж дасгал хөдөлгөөн хийгээд сайхан амьдрыг явж байхад тэнэг царайлаа чи амиа орлохыг явж байх юм. Тэнэг үү чи? Аа? Тэгэж их тогломоор байгаа юм уу чи? Санагдчихна. Тэгвэл яг тэр санагдсан үе дээр энд чи ирээл дасгал хөдөлгөөн хий заа юу. Очиж бүртгүүл дагаа яв. Би чадахгүй шүү дээ. Эхнээс нь заагаад өгнө чамд ойлгосон уу? Дагаа яв. Ресепшн хаана вэ? Сайн байна уу? Гранд Фитнес татан морил. За танд юугаар туслах вэ? Чи өөрөө ресепшн хийсэн юм уу? Аа, сайн байна уу? Юуны өмнө танд бас фитнесээ танилцуулах нь зүй ёсны хэрэг гэж би хувьдаа бодож байна. За манайх болохоор Grand Fitness гэж байгаа. Тэгээд 1000 м квадраттай. Одоо манай байгаа тоног төхөөрөмжүүд бүгдээ цоо шинэ. Тэгээ өрөөнд чинь болохоор саун байна, дүүш байна, маш олон тоног төхөөрөмжүүд энэ ч багтсан. Ийм гоё фитнес байна да. Тэгээд та ерөнхийдөө бол анх удаа фитнес хийж байгаа юм чинь би танд тодорхой хэмжээний дөрвөн ангийг санал болгох нь зүй ёсны хэрэг гэж би хувьдаа бодож байна. За энэ спиннинг хэвлэлийн өгзөг хосолсон анги гинэ. За энэ бол эмэгтэй хүний анги байх шиг байна. За энэ зумба йог хосолсон анги гинэ. За энэ бас л эмэгтэйчүүдийн анги байна. За энэ пилатес йог хосолсон анги гинэ. Хүш энэ йог ч ер нь их сайн гэж байгаа шүү дээ. Тэр нь өглөөний цагаар хийхэд бол чам шиг юм сэтгэл гутралтай хүмүүс бол хичээлэхэд бүр яг аймар гоё тохирдог гэж байгаа байхгүй. За дараачих нь болохоор энэ эрэгтэйчүүдийн булчин масс нэмэх анги гинэ. Энэ л байна. Чи ер нь яг энэ ч л юм. Энэ ангид чинь бүртгүүллээ гэхэд бол ингээд чиний хувийн багштай бол чинь хоолыг чинь зарцуулаад өгч чинь дэглэм яаж барих вэ, хоол ямар хоол идэх үү, яах вэ гэх бүх юм чинь заагаад өгч хувийн багштай болчихно гэсэн үг зээ. За дараачих нь болохоор энэ Урд хүмүүсийнхээ өр ширийг өгч чадахгүй байх чинь. Битгий ийм үнэтэй газраар дагуулж ирээд л та. Чи одоо тэнэг юм. Чиний төлөө юм хэлж байгаа чи яах гээд байгаа юм бэ чи? Энэ хар даа. Манайх одоо ийм 1000 м квадраттай маш олон хүнийг спортоор хичээллүүлье гэд төлбөр нь маш хямд. Нэг сарын төлбөр нь хэд гэж? Хэд? 250 мянга. 3 сарын төлбөр нь болохоор 660 мянга гэж байгаа байхгүй юу? Чи яг одоо ингэ өөртэйгөө адилхан дөрвөн сэтгэл гутралд орсон амиа хорлож байгаа наазыгаа аваад хүрээд ирсэн юм. Таван найз яасан байх нь? Төлбөрийн эзнээс нь 20% хямдарна. Гоё байгаа зү. За, бүртгүүл. Яг одоо. Очиж гэр лүүгээ очиж хувцас хувцас аваад хүрээд ир заяа. Яваа чи хувцас аваад ирээч. Хөөе. Би чамайг хүлээж байгаа шүү за. За. Гаж охин. Би одоо тийшээ нь очих юм байна. За. Алдснаа л олж. Even when you feel low, you can still go. Even when you feel slow, you can still go. Even when there's no hope, you can still go. I never answer to no, man, I still go. Go, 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 go. Йоо. Ой, дээрхээ утсыг авъя. Юу? Дээрхээ утсыг авъя. Зайлаа. Юу яриад байгаа? Чи одоо яагаад байгаа юм бэ та? Арука! Яваагүй байсан юм уу чи? Харин яваагүй. Яасан? Хоёулаа явах уу? Хаашаа? Биш ээ, биш ээ. Юу гарах уу? Үгүй биш ээ, биш. За, би ер нь явлаа. Хөөй! Чи одоо эрэгтэй юм би чи ямар муухай зориггүй юм бэ? Чи зүгээр миний нүд рүү харж байгаад хоёулаа кино үзэх үү? Оо. Би хэлж чадахгүй байна уу? Тэр би бодох нь шүү дээ. Йой, энэ залуу ямар романтик юм бэ? Намайг болзоонд урьж байгаа юм байх даа. Тэгвэл энэ сэтгэлийг хүлээж авнаа. Тэгээд л та оройн аваад өгвөл хүрч ирж аваарай. Тэгээд л чи гэрийн гадаа ирсэн. Гэрийн гадаа байж ямаар л байгаа байхгүй юу? Тэгээ одоо яах юм вэ? Хоёулаа кино үзэх үү? Би баг өөрөө гуйчиж байгаа юм шүү. За мэдэхгүй бай. Аа. Уг нь ийм л амархан л байсан юм шүү дээ. Even when you feel low, you can still go. Even when you feel slow, you can still go.